Аялал гарахад бэл нөө. Аялалд хизээ хаан хинтээ ямар ч байдал гарсан гэсэн хамгийн гол нь тав тухтай байх ёстой. Тэгвэл тав тухаа бүрдүүлж чадах бүхэл зүйлсийг та бүрдүүлж чадсан уу? Бид аялал гарахад маш олон асуудал байдаг шүү дээ. Жишээлхиим бол суухад тав тухгүй байх. За бас ундаа усаа тавихуд унж асгарах. За мөн дээрэс нь хорхоо шавж хөл гар дээр үргөх гэх мэтчлэн олон асуудлууд байдаг шүү дээ. Тэгвэл яг одоо хөтлөгч ГГБ эдгээр бүх асуудлыг шийдвэрлэж чадах нэгэн зүйлийг барьсан байна. Энэ юу вэ? Та энийг хараад магадгүй бидний хувцас хийдэг чамдаантай идэх ингэж харж байна уу? Тэгвэл энэ бол яг энд харагдаж байгаа шиг тав тухтай байдлыг бэлэглэж чадах, тав тухыг танд мэдрүүлэх аялын ширээ сандлын иж бүрдэл юм. Ингээд энэ хүү аялын ширээ сандлын иж бүрдэлтэй дэлгэрэнгүй танилцъя. Францын алдарт Куча брендинг аялын ширээ сандлын тухай мэдээллийг өгөхдөө эхлээд хийгдсэн материалаас нэхлээ. За ширээний тавцан хэсгийг наамал банз буюу панераар хийж, хүрээ хэсгийг хөнгөн цагаанаар бурсан бол харин хөл хэсгийг зэвэрдэггүй ган материалаар хийсэн. За сандлын хөлийг мөн ялгаагүй гангаар хийж, суух тавцан хэсгийг нь усчиг нэвтрэхгүй брезентэн материалаар хийсэн. Ширээний тавцан 120 харцхан 60 см хэмжээтэй 8.7 кг жинтэй. Харин өндөр нь 40 см-аас 60 см хүртэл өндөр намыг нь тохируулж болтго. За тээвэрлэж зөөхөд хялбар. Дөрвөн ширхэг сандал нь ихэвчлэн ширээний тавцангийн доор ихэвчлэж хураагддаг. Хураагдсан үедээ 60 см-ийн өргөнтэй, 60 см-ийн урттай, харин 10 см-ийн зузаантай болтгоо. За ингээд нийтдээ 11.2 кг жинтэй Куча брендийн ширээ сандал таны аялыг тав тухтай цэвэр цэнцгэр болгоно гэдэгт бид итгэлтэй байна. Аялалд тав тух цэвэр цэнцгэр байдлыг бэлэглэж чадах Куча брендинг энэхүү аяны ширээ сандлыг та 7179999 дугаард холбогдсоноор гэртээ үнгүй өргөх боломжтой. Хэрвээ та хөдөө орон нутагт оршин суудаг бол өөрөө амьд барьлах манай салбраас үндсэн үнээр нь худалдаа авах боломжтой. Магадгүй та яг одоо аялалд гарах гэж байгаа бол манайх 1-р хороотын Сапоро төвийн 2-р дахь удаа байрлаж байгаа. Манайхаар дайраад аялын ширээ сандлаа аваад яваарай. Таны аялалд амжилт хүсье.